Энэ ингээд гудамжиндаа ингээд шууд жимсээрээ шинэ шүүс миксердэл Тэгэхээр амьдрал бол нэрээ энэ чинь бол нэрээ easy бүр. Энийг ийм төмс шиг жимс байдаг юм. Өнөөдөр замдаа бүр аймар өлсөөд тэгээд яг ийм гудамд байдаг ийм хоол авч идэх гээд аймар сонирхолтой. Гэхдээ ер нь эдний гудамжны хоол ер нь айгүй гоё сонирхолтой юм билээ. Амт нь ч гоё юм билээ. Тэгээ одоо яг тэр хүмүүс сууж байгаа хэсэг дээр зүгээр тэр сандал дээр ингээ гадаа суугаад хоолоо идчихнэ. Одоо ерөнхийдөө хоол болох процесс хийгдэж байна. Аа, ингээд гоймонгоо аваад хийж байна. Эдний ингээд хоол хийж байгаа процесс нь бүр үнэхээр амар юм билээ. Гэхдээ бас яг ямар газраас авахаасаа шалтгаалаад зарим нь цэвэрхэн бохир муухай гэдээ бас байдаг юм байлээ шүү. Ингээл хайруулын тавган дээр хураал. Хоолны процесс нэг иймэрхүү явагдаад л ингээл гудамдаа ингээд суугаад хоолоо идчих юм. Одоо миний хоол ерөнхийдөө хүлээгдээд идэхгээ хүлээгээд сууж байна. За, хоол бэлэн болсон. Тэгээ одоо ингээд яг гудамдаа ингээл ерөнхийдөө ингээл тэгэл энэ албах сэрээгээ ингээл идчих юм байна. За, ямар ч гэсэн хоолоо идээд дуусчлаа. Тэгээ хоолоо идээд нэг автобусны буудлан дээр хоолоо идэж байгаад хоёр удаа автобуснаасаа хоцорчлоо. Идэж уухаасаа болно гэдэг шиг.